Яг ингээд нэг бүүнөр олноор шамбаар тэтэрмэд гээд цаад үйд тэр онцгой цаг үйд ялангуяа сүүлийн шоу бол тасархай хэдэж мартахгүй. Энэ мемори суулт. Тэр хамтдаа дараагийнхаа цаг руу орцгоё. Шоугаар тавьж магадгүй, тавьж магадгүй, хайж магадгүй, атгүй ээж магадгүй. Тэгэхээр хамгийн ихний одоо хэсэг маань аа сайтай гэж мөсөн бацдаг болчихсон байна. Манайх энэ нөхөний дэлхэн дээр гацаад аасаар гэдэг бичиж авч байгаа шүү. Тэгэхээр зарим нөхөний дэлхэн дээр дээд доор орчих магадгүй. Бацсан маань ойсайтай гэсэн байна. Доош Катагийн ээ цул ойсайтай гэж орж ирсэн байна. Ойсайтай бүк, шүтээсэн бүк гэсэн маань болгоо. За, хоёрдугаар цул Катагийн зур. Аа, аа, муутай шүтээ. Катагийн зур хоёрч. За, цул Ката. За, ойсайтай дөрөлт. Йоо, шүтээсэн юм аа. За, энэ дөрөв маань. Энэ дөрөв шагналын шагнал бичтээ. За, дөрөв сонсоны зүйл дээ. Тэгэхээр хамгийн их зүйл тариасан бол энэ. За, хэрний юм яа. Good barista ki har tarah ki so uth to gadi kaise gir gaya ta good barista ki 20000 rupaye ishe bichh chho so khay chho matlab iste ke tar se ma shod ne khim chi awa yatsa chama che manakh shod 20000 rupaye shod kan tasul tarasa 20000 achta che manakh shod yak snaga yawsai zurkhte zurkh nikhin ki khasat matlab tera bairu ya bairu ya ba tsitman yirso shod a za ini ini gad avchaw shod manakh mas gaikh iste za khoy dugar ya za khoy dugar yasa hun bol kin okh ket katagi zurkh bana za ba bairu ki zurkh bairu ki za khoy dugar za indere yurkh chag manakh hatsa Хапас дийлүүд хамгийн азгүй гарайла. Очоод энэ юу ч таасан байга. Дээс юу гэж байгаа юм. За ингэ дуу маань маш амжилттай болооч маш амжилттай байлаа. Тэгэхээр crazy show гэж бол. Crazy шүү дээ. За тэгэхээр за гурдлаа. За гурдлаа. Crazy show. Гурдлаа. Тэн байр үргэ 10000 төгрөгийн мич хоцлоо. Бүг бүг тэ. Бүг шүү. 10000 төгрөгийн тийхтэй тийхтэй. Чивч 10000 төгрөгийн таныг олно. Ой чацай. чиний тэнгийн хаанчтай басан 5000 нэгж авч байгаа. Бүгэ. Баярлалаа, баярлалаа. Тэгээд хаанчтай басан 5000 нэгж авч байгаа. Мобика юм шинэ та. Мобика. Түр түрхэн аа юу гэж. Араа насан. Замаас хаштай нэг бүх манай хаста. Түр түрхэн аа юу гэж. За давлаалаас манай хаа одоо. За реакшн яаж чинь те. Бая давлаад авчих. За реакшн тоо манай хаа. Хаанач одоо юу яа. Нойр морин гүцэн. Эний чиний оо болж штэ манай хаа. Эний чинь. Таа хаста. Таа дээр хаа чи зүгт манай. Явха. Аа. За түр түрхэн аа манай хаа. Түр түрхэн чинь те. Нанан. Нанан мастинг манай. Шүтээний нэг юм байна. За тийм одоо энэ дээр юу болох вэ гэдэг та? Нэмэ. Чи бас маш гайхамшиг таардаг. Хоёр удаа санаж, хоёр аяг усаа дүүрнэ. За яг одоо үзүүлэх байгаа нэмэ маа. Энд байгаа нийт хэдэн вэ? Маш нэмэ. Хоёр удаа санаж. Хоёр аяг усаа дүүрнэ. Бүгдээрээ үзүүлье. Нэмэ. За хоёр аяг crazy show маань хийх гэж crazy show. За нэмэ маш тийм нэмэ маань. Маш хөдөлгөөний хөдөлгөө шүү. За зинх хөдөлгөөний юм шүү. Ямар байдгийг үзүүлсэн. Хоёр санаа. Энэ хавааг авч хатыг авч хоёрыг ууцаад очлуулдаг шүү. Сэнэхтэй хийх гэж байна. За, 1000 ка биш, 1000 ка.
байгуулна. За. Бүгэ тэгэхээр бид бүгд чамаг бол одоо эцэмчтэй, эзний хайртай, тий? Ой тэр хүү гэдэг чинь мэднэ тий? Тийм болохоор бас үнэхээр эцэмчтэй хийчихсэн гэдэг хэрэгтэй. 1000 төгрөг тийм үү? Тэр Батрын ахыхаа одоо данс бас 1000 төгрөг шилжүүлээрэ. Орж ирсэн үү? Я Батрын ахыхаа. Орж ирэхгүй шүү дээ бүгэ. Явах гээ нэ. За манай мобисын дуусахгүй бай. За подкаст. Юу ах хийсэн бэ чи? Мобисын дуусах юм. За дуусах байсан тийм камер өгсөн тий? За. За, энэ дэлгэц сагшгүй. Хоёр удаа мисиж дуугарч, хоёр удаа өхөсөж дуугарна. За, дуусах яриарэ. А, за, за, дуусах. Аа, за, за, мисиж. Хоёр удаа мисиж, хоёр удаа өхөсөж дуугарна. Яаж вэ? Аа, тийм. За, миси. А, вак, вак, за, дуусах. Уу, уу. За, эсвэл кандын аа, мик нэгээд дуусах байдарэ. Таша. Яа! Татай байна. За яагаад дуудах вэ? Яагаад дуудах гэж асуусан бэ? Гэвч гадарч юм хэвээр юм уу гэж. Ямар юм хамаагүй байна. Багтаа. Угаа таа байх. Би яаж чи дуудах гэж мэдчихээс үү? Сайн сайн. Сайн сайн. Ни тань хайр хань, гур хань, нур хань. Яах вэ? Ити дуу яах вэ? За яах чинь тодорхой байна. Аа, надад. За манай гадарч дуудах гэж бандагч байна. Яа та. За тэгэхээр баг баяр үзье.